Сайн байцгаана уу? Яа, мэдсэн юм а, чамайг хуцсан гэдэг чи. За, сайн байцгаана уу? Өнөөдөр арай өөр хоол, ой, бурхан минь. Өнөөдөр ямар хоол хийх вэ гэхлээр, өнөөдөр ямар хоол хийх вүлээ? Камер чам дээр байна биз? Кимчи stew. Кимчи жигээ өнөөдөр хийхээр ирсэн байна. За, одоо тэгээд хоол руу орцгоё. Тэгээд эхлээд ногоонуудаа арилгаад, тэгээд хэр чин мэдээж нөгөө орчууд маань л орно, сонгон, сармис, тэгээд zucchini, тэгээд мөөг. Гэтэ ер нь хөрөгчөнд байгаа ногоонуудаа л ер нь хийчихэд болно дөө. Тэгээд хамгийн гол нь кимчи жигээ болохоор кимчигээ мартаж болохгүй. Тэгээд дүпү, дүпү бас чухал орц. Тэгээд эхлээд ер нь бол будаага агшаага тавьчин. Тэгээд тэрнийхээ орондоо болохоор ногоонуудаа сайхан хэрчээд, тэгээд эхлээд сонгиноо шараад, араас нь кимчигээ хийгээд, тэгээд кимчигээ жоохон шарж агаад, араас нь усаа хийгээд, тэгээд соусаа хийн. Соус нь болохоор gochujang, gochugaru, сонгон, үгүй, сармис тэгчээд soy sauce, тэгээд жоохон сахар хийсэн. Гэтэ ер нь бол мэдээж кимчи жигээ юм чинь гол амтны болохоор кимчи өөрөө гаргана. Тэгээд дашида гэдэг нэг юм үхрийн мах оруулдаг соус хийжүүл, үгүй, нөгөө нэг нунтаг хийжүүл юм билээ. Тэгээд хамгийн сүүлд нь болохоор дүпү гэн. Яагаад тэгвэл хурдан малдаг болохоор. За, тэгээ боллоо. Өө, тэгээ бас хэлхээ мартчих, бид хоёрын хийсэн кимчи жигээ болохоор tuna тай кимчи жигээ байсан. Тэгээд тийм болохоор гэтээ tuna тай биш хүмүүс үхрийн мах, үгүй, үхрийн мах биш, гахаан махтай зөндөө хийдэг юм билээ. Тэгээ тийм бол болохоор хамгийн түрүүнд гахаан маха шарах хэвээр кимчитэйгээ. Гэтээ tuna тай хийж байгаа бол кимчигээ дангаар нь шараад, тэгээ шүлмэл болж явах үедээ tuna гаа хийж болт юм билээ. Тэгээ tuna тай кимчи жигээ ер нь бол амар гоё юмтай юм билээ. Би анхныхаа удаа л туршиж үзсэн. За, тэгэл ер нь бол их гоё юмтайсан. Би дахиж нэмж нэг порц морц идснээ бол санаж байна. Тэг гоё шүү. Тийм, тэгээд Singles Inferno-гоос стил үзсээр л байгаа. Яг үүндээ би энэ бичлэгийг одоо 2-7 хоногийн дараа, үгүй, 7 хоногийн дараа edit хийж байгаа болохоор би яг энэ үедээ юу хийжснаа сайн санахгүй байна. Гэтэ хоол бол гоё ийснийг бол санаж байна. За, бусдаараа 50 да. Баяртай.